Эмэгтэй цаанд хүн худалдаалах гэмт хэрэг Бэлгийн мөлчлөг явагдаж байна. 13-аас 35 насны охид эмэгтэйчүүд хүн худалдаалах гэмт хэргийн золиос болж байна. Монгол улсад хүн худалдаалах гэмт хэрэг 2000 онд нэг бүртгэгдэж байсан. Харин 17 жилийн дараа энэ тоо 10 болж нэмэгдлээ. Хэдийгээр хүн худалдаалах гэмт хэрэг гарсан тоо бага сонсогдох боловч хохирсон эмэгтэйчүүдийн тоо анхаарал татаж байна. онд 2 эмэгтэй хүн худалдаалах гэмт хэргийн хохирогч болж байсан бол харин 2017 онд энэ тоо 46 болж нэмэгдсэн байна. Энэ бол зөвхөн цагдаагийн байгууллагад бүртгэгдсэн тоо. Үүнээс цаана хэд ч байх магадлалтай. Энэ гэмт хэргийн анхны тохиолдол 1999 онд Монгол улсад бүртгэгдсэн байна. Тэгэхээр анх 99 онд Монгол улсын 2 эмэгтэй Югослав улс руу худалдаалагдсныг цагдаагийн байгууллагаас илрүүлээд 2001 онд их оронд буцаа авчирч ирснээр анхны тохиолдол бүртгэгдсэн. 2018 онд Монгол улсад одоо хүн худалдаалах бэлгийн бүртгэлийн гэмт хэрэг үйлцэн 4 тохиолдол одоо бүртгэгдсэн байгаа. Камбож улсад, Малайз, Бүгдийн хятад улс, Наймаа гэсэн улсууд одоо охид эмэгтэйчүүдийг одоо бэлгийн бүжлэх хүн худалдаалалт гэмтрийг хохирч болгож ийм гэмтрийг үйлдэгдсэн байна. Энэ гэмтрийг үйлдэж байгаа этгээдүүдийн хувьд охирогч нарын хүч хэрэглэх, занал хийлэх, айлган сөрдүүлэх замаар биеийг үнэлүүлж, бэлгийн мүлжлэг явуулж хүн худалдаалах гэмт хэргийг үйлдэж байна. Бидний биеийн үнэлэгч гэж чичилж байгаа охид эмэгтэйчүүдийг гэмт этгээдүүд эрхшээлдээ оруулан, эмзэг байдлыг нь ашиглан бэлгийн мүжлэгт оруулж байна. Дотоодод 13-аас 18 насны охидуудыг зохион байгуулалтаагаар биеийг нь үнэлүүлж байгаа бол харин хөлийн чандад 18-аас 35 насны эмэгтэйчүүдийг ямар нэгэн байдлаар хуурч мэхлэн авчирч биеийг нь үнэлүүлж бэлгийн мүжлэгт оруулж байна. Гэмт хэргийг үйлдэж байгаа гэмт хэрэгтнүүд яадаг вэ гэхээр хамгийн хэрэгцээтэй хэсгийг онилдог. Энэ бол зохион байгуулалтаа гэмт хэрэг. Тэгэхээр яг хаашаага хандах уу, хэнд хандах уу, ямар хэмжээний одоо элсүүлэлт явуулах уу, энэ хүмүүст юу гэж амлах уу, за очиод ямар байдалд оруулах уу, ар гэрийнх нь очиод авчих боломжтой юм уу, ар гэрийнх нь хил ам хийгээд авах боломжтой хүнийг сонгох уу, аль эсвэл энэ дээр жаахан гэр бүлийнхнаасаа холбоо тасарсан, эсвэл нэг жаахан эмзэг бүлгийн эдийн засгийн хэрэгцээтэй байгаа хүүхдийг сонгох уу, эсвэл шилжин жорж ирээд одоо орон нутгаас Улаанбаатарт ороод ирсэн, аль эсвэл Улаанбаатараас орон нутаг руу шилжсэн мэт үү. Энэ шилжин суурьшилтанд өртөө энэ ч дасан зохицож чадаагүй, буцаагаад ажил олж чадахгүй, мэрэгжилгүй, боловсралгүй байгаа. Өнөөдөр амьдралын анхаарчны хэрэгцээнд хангагдаж чадахгүй энэ хүмүүсийг сонгох гэдэг үл яг гэмт хэрэгтнүүдийн өөрсдийнх нь тавьдаг өрх байгаа. Яагаад Монголд сурч исэн хүн гадаад сурах гээд байна? Яагаад Монголд мал малж исэн хүн гадаад мал малах? Энэ хүн өөрийнхөө амьдралын боломжийг л жоохон ч гэсэн дэвшлүүлж игсэн ийм л бодолтой. Энэ бодол дээр нь гэмт этгээдүүд яг ажилдаг. Би чамаа гадаад дотоодод өндөр цалинтай ажилд оруулж өгье, айтайхан сургуульд оруулж өгье, зав зайгаар нь ажил хийж болдог гих мэтлэнгээр хуурч мэхлэн итгэл эвдэн. За дээрээс нь өөрөө ядуу тарчиг амьдралтай гэдэг юм амьдралын нөхцөл боломж хэцүү гэдэг энэ эмзэг байдлуудыг энд алимдуулж хүн худалдаалах гэмтрийг үйлдэж байгаа. Урд нь тухайн улсад одоо энэ биеийн үнэлдэг байсан ийм охид эмэгтэйчүүдэд одоо тухайн саналыг тавьдаг байгаа. Монгол улсаас гэдэг юм уу те тухайн улсаасаа та одоо ийм залуу те ийм эмэгтэйчүүдийг авчираач тэгвэл одоо их хэмжээний мөнгө төгрөг өгнө гэсэн саналыг тавьсны дагуу тэгээд энэ гэмтрийг үйлддэг. Хоёр иргэн одоо гэмт одоо биеийн ажиллагааг зохион байгуулсан гэсэн хэрэгээр шаардлагатай байгаа. Энэ нь бол одоо хохирогчтой өгсөн мэдээлэл бол ажил жуулчж өгнө гэж авч яваад тэнд очиод хүчээр биеийг нь үлсэн гэсэн тийм асуудал гарсан. Энэ төрлийн гэмт хэргийн хохирогч нарын хувьд нас залуужж байгаа асуудал их байна. За үүнээсээ бол насан туршаагүй охид бүсгүйчүүд энэ гэмт хэргийг хохирогч болох тохиолдол сүүлийн үед ихсэж байгаа тоо бүстгэл судалгаагаар харагдж байгаа.
Хохирогчдын 95% нь эцсийн мөчөд очих хүртлээр өөрийгөө хүн худалдаалах гэмт хэргийн золиос олсноо мэддэггүй. Энэ оны 12 дугаар сарын байдлаар 18 хүн худалдаалах гэмт хэрэг бүртгэгдэж 4 нь л шийдвэрлэгдсэн байна. За энэ 4 хэрэг бол 11 хүнд холбогдох 4 хэргийн хүн байж байгаа. За үүнээс 2 хэргийн 7 хүнд холбогдох хэрэг нэгцлийн шийдвэрлэгдсэн 5-аас 12 жилийн ял авсан гэж байна. За үлдсэн 2 хэрэг буюу 4 хүний 2 хэрэг нь шүүхийн шатаар хилцэгдээгүй. Шүүх хурлын зар нь гараагүй гэсэн ийм дүнтэй байж байгаа. Шүүхөр шийдвэрлэгдэхдээ бол үнэхээр муу. Одоо жишээ нь он гарснаас хойш одоо манад яг үйлчлэгээ авсан 50 орчим хохирогчд байж байна. 90% хууль солигдоод одоо 17 оны 7 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн. Гэтэл 2 үйл зөрчлийн үйл 2 шинээр хэрэгжижлэгтэй холбоотойгоор 26 эргийг хэрэгсэхгүй болгоцсон байна. Өөрөөр хэлбэл нөгөө хүний худалдаалахаар шалгагдчихсан хэрэгүүд нь нөгөө зүйлчлэн таарахгүй байна гэж хэлээд энийг зөрчлийн хууль руу шилжүүлсэн байна. 26 эргийг хэрэгсэхгүй бол шүүхээр нэг ч хэрэг шийдвэрлэггүй. 16 17 он нэг ч хэрэг шийдвэрлэггүй. За сүүлийн жилүүдэд Улаанбаатар хотод насан туршаагүй охидын биеийг гудамж зам талбайд аль эсвэл сав массаж нэрийн дор биеийн үнэлтийг зохион байгуулдаг газарт үнэлүүлж байна. Цагдаагийн байгууллагаас өнгөрсөн 2 сард 47 сав массажны газар 4 караоке шалгалт хийхэд массажист ширээний хүүхэн нэрээр 353 эмэгтэй бие үнэлж байсныг илрүүлсэн байна. Энэ гэмт хэрэг үйлдэгдэх аргын хувьд өөрөөр хэлбэл хохирогч болсон охид бүсгүйчүүдийг биеийг үнэлүүлэх арга маань нарийсж байна. Сав массаж нэрэн дор бусдыг биеийг үнэлүүлж байна. За цахим осчонд цахим сошиал осчонд зар тавьж биеийг үнэлүүлэх гэх мэтээр нөгөө гэмт хэрэг үйлдэж байгаа хүмүүсийн маань арга нь улам нарийсж байна. За энэ гэмт хэргийг үйлдэж байгаа этгээдүүдийн хувьд судлахад усны ял шийтгэл эдэлж байсан. За тодорхой эрхэлсэн ажилгүй амар хэлбэр аргаар мөнгө олох гэсэн ийм хүмүүс дийлэнх хувийг нь эзэлж байдаг. 100 2-7 жил 2-3 охин энэ он гарснаас хойш миний дээрээс бие үнэлсэн баха. Бид дөрөв нийлж байр хөлсөлтэй. Тэр өөрөө бие үнэлдэг. Би таксинд явдаг. Хотын төвөөр очоо гэсэн газар нь хөрвж өгсөн. 147-гийн 2-оор тэгээд 96-гийн 2-4-өр ял шийтгэл эдэлжсэн. 181-ийн 2-1, 2-5, 147-гийн 2-оор 5 жил 3 сар зурж байгаа ч. Сая 16 оны өшөөлөр орчихсон. Ирсэн клиентийн дуудсан хүнийг харж өгдөөс. Тэгэд дуудсан хүнийг хараад очиж хэлдэг. Тэгээд ийм хүн байна, тийм хүн байна гэж очиж хэлнэ. Тэгээд доктор нь өөрсдөө ордогсон. Гэртнээ шанжуулсан. Нэгэнтийн орчихсон. Хэдэн удаа? Нэг удаа. Зургаанаас 8,000 эмэгтэй хүн худалдаалах гэмт хэргийн хохирогч болсон байх магадлалтай. Энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг, судалгаа хийдэг хүүсийн тэгш эрх төвд жилд 50 эмэгтэй ханддаг байна. Төрийн бас байгууллагын хийсэн судалгаагаар 100 доост одоо нийтдээ манай улс 18-40 насны 300 орчим иргэн байна гэсэн тийм судалгаа байдгийг байлээ. Энэ асуудлаар 2017 онд Бүгд найрамд хятад тусад бие үнэлж 17-ны их оронд навчсан байгаа. 18 онд нийтдээ одоо 28 иргэн бие үнэлж эргээр эхлэн жил саатуулагдсан. За үйлчлүүлэгчдийн хамгийн бага 8 настай, хамгийн ахмад нь 49 настай. За бид нар гадаад 9 улсад худалдаалагдсан 300 гаруй хохирогчийг их орондоо авчирсан. За нийт хохирогчдын 700 гаруй нь бол яг хүний намын хохирогч гэдэг нь аль биесээр тогтоогдсон. Гадаад улсанд худалдаалах гэмт хэрэг үйлдэж байгаа этгээдүүд нь ихэвчлэн урд өмнө одоо тухайн улс орондоо одоо бие үнэлдэг байсан тийм үү. Тэндээ танил талтай сүлжээ те найз нөхдөд болсон юм усуд байдаг бөгөөд ихэвчлэн одоо бүгд хятад ард улс, Малайз, Камбож, Наймаа гэсэн улсуудад одоо охтуудын биеийг
өндөөлөх захиалга аваад ингээд Монгол улсаас авигдсан зардал тэгээд тэнд тухайн улс орондоо байрлах зардал, хоол ундны мөнгө зэргийг тухайн иргэн дээр үр болгон үүсгээд энүүгээрээ далимдуулан ихшээлдээ оруулан гадаад паспортыг хурааж авч тухайн гэмт хэргийг үйлддэг байгаа. Бие үнэлэгчдийг барьж саатууллаа. Бие үнэлж байсан эмэгтэйчүүдийг хилийн чандаас оруулж ирлээ гэх мэдээллүүд хөврөн. Гэхдээ бие үнэлэгчид гэж бидний чичилж байгаа энэ эмэгтэйчүүдийн цаана тэднийг санаатаагаар зохион байгуулалтаагаар биеийг үнэлүүлж байгаа гэмт этгээдүүд олон байна. Бие үнэлэлтийг бий болгоод байгаа суурь шалтгаантай нь яаж тэмцээд байгаа юм бэ? Худалдаж аваад байгаа хүмүүсийн хариуцлага тооцож байгаа юм. Ялангуяа насанд хүрээгүй хүмүүсийг худалдаж аваад тэд нарыг илүү үнээр худалдаж аваад зах зээл дээр энэ хүний намайг өгшүүлээд байгаа энэ хүмүүс дээр ямар хариуцлага тооцоод байгаа юм бэ гэдэг асуудал дээр бүгдээр бас их сайн шүүмжлэлтэй андаасаа гэж бодож байна. Өнөөдөр бид нар хэн нэгэн хүнд ял шийтгэл өгснөөр энэ асуудал дуусах ёсгүй. Өнөөдүүлж байгаа ял шийтгэх нь зайлшгүй тэгээд бодтой шудраг байхад энэ гэмт хэрэгтэй тэмцгийн чинь гол ач холбогдол нь байгаа. Худалдаалах гэмт хэргийн үйлдэгдэж байгаа олон зорилго. Бэлгийн мөржлөг, хөдөлмөрийн мөлжлөг, боолчлол, түүндээ төстэй нөхцөл байдал байлгах, албадан хөдөлмөр эрхлүүлэх, эд эрхтнийг нь авах зэрлэг олон зорилгоор үйлдэж байгаа. За ингэж үйлдэхдээ хуурч мэхлэх, итгэл эвдэх, за тэгээд эмзэг байдлыг тайлбарлах, зайллах гэдэг ийм олон төрлийн аргыг ашиглаж байгаа. За ингээд аргыг ашиглаад элсүүлсэн, тээвэрлсэн, хүлээн авсан, дамжуулсан, оргнуулсан гээд тодорхой үйлдэлүүд хийгдсэн багс. Яг тэр трафикинг гэдэг шинжийг агуулсан, нэг цэгээс нөгөө цэгт хүргэсэн ийм шинжийг л агуулсан багс. За дээрэс нь хохирогчийн зорчих эрхийг хязгаарласан байх хэвээр. За тэгэхээр зорчих эрхийг хязгаарлаж чинь үгүй юу? За дээрэс нь өөрийнх нь нөгөө бие үнэлээд хэдийн үлгийн мөржөлтөд өртөд олж байгаа ашиг орлогоос өөрт нь мөнгө төгрөг ирж гин үгүй юу? Одоо ихэнх тохиолдолд тэр хүний биеийг үлүүлэл аваад яваад байгаа боловч түүнд нэг одоо хүн цай харагдахын тулд нэг ганц хувцс тийм үү? За тэгээд нэг амьд байхын тулд нэг аяг хоолч гэдэг юм. Ийм байдлаар л өөрт нь хөдөлмөрийн нь үлсийг оногдвол өвлцсөн хувийн тэр хүмүүс авч байна. 7 сартай эмэгтэй бие үнэлж байна. Гэмт хэрэгтнүүд охид эмэгтэйчүүдийг эрхшээлдээ оруулж зарим нь жирэмсэн болсон жишээ олон байна. Тэд охидыг төрөн төртөл нь биеийг үнэлүүлж төрсөн хойно нь 10 хонооч үгүй байхад нь биеийг нь үнэлүүлсэн тухай хохирогчид мэдээлж байна. Улсын хэмжээнд нийт бүртгэгдэж байгаа халдварт өвчний 38%-ыг бэлгийн замын халдварт өвчин эзэлж байна. Түүнчлэн төрөлхийн тэмбүүтэй хөхөд төрж 10 чонохгүй нас орж байна. Энэ бол бие үнэлтийн цаана явагдаж байгаа хүн худалдаалах гэмт хэрэг бэлгийн мөлчлөгтэй шууд хамааралтай. Нийслэлийн цагдаа ерөнхий газартай хамтраад одоо зорилтод бүлгийнхэн болох бие үнэлэгч нар руу чиглэсэн үзлэг шинжилгээг одоо энэ жил хийж явуулсан байгаа. Нийт 154 эмэгтэй бие үнэлэгч нарыг одоо урьдчилан сэргийлэх үзлэг шинжилгээнд хамруулснаас одоо 60 гаруй хувь нь одоо тэмбүүг алдартай тохиолдлууд гарсан байна. За энэ бие үнэлэгч нарын үзлэг шинжилгээгээр бас жирэмсэн үедээ бие үнэлжсэн тохиолдол 6 тохиолдол гарсан байна. За насанд хүрээгүй бие үнэлж явж байсан тохиолдол 4 тохиолдол одоо илэрсэн байна. 42 төрөлхийн тэмбүүгээс чинь 11 нэрийн нас орсон, төрөхдөө бол амьд төрсөн. Тэгээд төрсний дараа бол тодорхой хугацаанд амьдраад нас орсон байж байгаа. Тэгээд 10 нэр бол төрөхдөө амьгүй төрсөн байна. Зохион байгуулалттай бие үнэлэх гэмт хэрэг 2006 онд 4 бүртгэгдэж 2 эмэгтэй хохирсон байдаг. Харин үүнээс хойш 10 жилийн дараа буюу 2016 онд энэ төрлийн гэмт хэрэг 26 бүртгэгдэж 49 эмэгтэй хохирсон байна. Харин энэ онд 19 гэмт хэрэг бүртгэгдэж 110 эмэгтэй хохирсон байна. Жил бүрийн тоо мэдээллийг судалж үзэхэд хохирогч болон холбогдогч буюу зохион байгуулалтаагаар энэ гэмт хэргийг зохион байгуулагчид нэмэгдсээр байна. Өнөөдөр хүний ялах 14-тэй 15-тай охиныг худалдаад авч байхдаа миний охиныг хин нэг нь худалдаад авч байгаа болов гэж бодохгүй байна. Өнөөдөр 2 настай охиноо өөр хүнтэй гэрлэнэ гэж хэлээд хаяад явж байхдаа 20 жилийн дараах энэ хүүхдийн амьдралыг тооцож чадахгүй байна.
Өнөөдөр 2 настай хүүгээ орхиод явж байхдаа би энэ хүүхэд 20 жилийн дараа хэн болох вэ гэдгийг тооцож чадахгүй байна. Тэгэхээр бид нар ийм амьдралыг бий болгочод хэн нэгнээс буруутныг хаагаад байдаг. Тэгэхээр өнөөдөр Монгол хүмүүсийг худалдаж байгаа хүмүүс гадаадынх юм шиг монголчууд өөрсдөө. Монголчууд дотооддоо насанд хүрээгүй хүүхдүүдийг худалдаж аваад байгаа тохиолдол яагаад ийм олон байгаа? Яагаад тэр олон гэмт хэрэгтнүүд өнөөдөр Монголд бий болоод байгаа? Монгол улс хүн худалдаалах гэмт хэрэгтээ тэмцэх хууль эрх зүйн орчин бүрэн бүрдсэн. Гэхдээ эрх зүйн орчныг боловсронгүй болгох шаардлагатайг дээр дурсан мэдээлэл батлана. Дотоодод сав массаж, дэм буудлын үйлчилгээ нэрийн дор нийгмийн ёс суртахууны эсрэг хэм хэмжээг зөрчсөн сөрөг үзэгдлүүд зохион байгуулалттай дад хэлбэрт шилжиж түүнийг дагсан гэмт хэргийн тоо нэмэгдсээр. Гэтэл цагдаагийн байгууллагаас дээрх газруудын үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл олгох, сунгах, хүчингүй болгох, стандарт норматив хангуулах, иргэн хуулийн этгээдийн үйл ажиллагааг зогсоох эрх хэмжээ байхгүй байна. Эрүүгийн хуулийн шинжилсэн найруулгаар хүн худалдаалах гэмт хэрэгтээ тэмцэх тухай хуулийн зарим зүйл заалт боловсронгүй тусгагдаагүй улмаас хуулийн цоорхоо бий болж үүнийг гэмт этгээдүүд ашиглаж байна.